Зургууд. Оо, make a movie биш ээ. Би нэг жоохон реклам хийх гэж байна. Зургууд хийдэс эхлэнэ. 30-40 минутын дараа эхлэх. Оо, за за за. За тэгвэл явч явч. Тэхөө. Ийм юм байна мэгч. Изилой гэд энэ маш гоё тосон төрхлэг тоон ап. Энэ юу юм гэхээр одоо би өөрийн энэ царин дээр энийг төрхвөл нэгдүгээрт одоо нүхчилт те а хялгсан үрчлээ тэр багсна. Хоёрдугаарт цайруулж өгнө. Одоо миний нүр жаахан нүхчилттэй байдсан шүү дээ. Тэрийг нэг ёсны дарна гэсэн үг. Энийг бүх насныхан ир эмгүү хэрэглэж болно. За одоо би бодуулаа та бүхэнд үзүүлэх зав. Та миний нүрийг ингээд таллаад энэгээр бодоодах. Энийг хэрэглээд ерөнхийдөө би нилэн удаж байгаа. Тэгээ нөгөө яг л Солонгос киноны жүжигчин шиг л болсон шүү дээ. Үрчлээ нүдэл алгуулж байгаа юм байна та. Тэгээ эн чинь нөгөө нэг наалтах юм байхгүй. Одоо хувц сумр бид нар чинь тоглож өглөөл ингэж мэдхэд чинь будаг болчдаг тэгээ замсны захмах тиймэрхүү юм байхгүй. Энгийн хэрэглээ нь маш зөвхөн. За би нэг хараад. Тий. Одоо энэ хэрэг өсөж байгаа юм аа. Хагаар хагт энэ бүр ингээ харагдчихлаа. Нүд эдгэр бол шал ондоо болсон байгаа шүү дээ. Энийг дүрхэхэд гэрээн дүрхэх хэрэг байхгүй болчихно гэсэн үг. Дээрээс нь хувцаар ингээд ингэсэн чи арилахгүй. Нүүрэн шингээд толгор сайхан болно. Тэгээ манайхан энэ сайхан бүтээгдэхүүнийг авах гэх юм бол Изилой Монголиа гэдгээр пэйж хутсан тандаад захиалж болно. Бүх насных хэрэгжилж болно. Ээжтэй бэлэглэн хайртай хандаа билэглэн эмгтэй хүн даа ялангуяа төлхөө их хэрэгэлдэг байлаа. Бас эрчүүд маань хэрэглээсэй гэж би бодож байна. Маа жүжигчч бас нэлээ авах хэрэгтэй. Энд зэн үзтээ.